За өглөөний мэнд хүргэе. Би зүгээр нэг товчхон асуулт асуух гэсэн. Нэгдүгээр асуудал бол Ялчгууд нь хот төлөлтөө бол алдсан. Тэгээд нэгэн зэрэг заа одоо манай нарны хороол гэдэг бараг 20 мянган орчин сүгчтэй. Өглөө гарахтаа түгжирнэ. Орой гэртээ арахтаа түгжирнэ. За дундаж одоо нэг байрны өндөр нь болохоор нэг 20 хэдэн давхар байгаад байна. За зарим байрууд нь бол нэг 12 давхар байна. Энэ өндөрчлөлтийн одоо ингээ таны бүсчлэлтийн хязгаарл үнийн тариф дээр тогтооцсон байна шүү дээ. Ер нь өндөрчлөлтээр хязгаар тогтоох хэрэг. Өндөрчлөлтээр одоо аль хэсэгт өндөр байшин байрах, аль хэсэгт одоо намхан байшин байрах. Энэ дээр ер нь төлөвлөж байгаа юм байгаа юу? Ер нь бол манахаас бас бусад бүх орнууд бол өндөрчлөлтийн хязгаартай байдаг. За энэ бүсэд бол шин төв юм аа гэдэг. Шин санхүүгийн төв юм аа. Тэн дээр бол одоо жишээлбэл 100 давхар барьсан ч болдог. За тэн чи бол хүн амьдэрдэггүй. Ерөөсөө л зөвхөн хүмүүс ажилддаг гэсэн. А яг амьдэрдэг газрууд нь болохоор стрессгүй байх. За орой өглөө гэртээ одоо харьж явах замдаа бол ямар нэгэн төгжлгүй байхаар ингэ шийддэг. Одоо маань нарны орой гэдэг аа л та. Ганцхан гүртэй. Тэр гүрэн дээр ингээд гэртээ орох гэж цаг хүч юм зөвсдөг. Гарах гэж цаг хүч юм зөвсдөг. За одоо нөгөө талд нь алтан утх ингээд. Бас л ганцхан гүрт. 16 мянган оршин сүгчт. За одоо тэгээ тэнцээ нөгөө ногоо бүс байхгүй. Уг нь стандартаар гэдэг чинь 30% одоо стандарт тогтооцсон тийм. Сургууль байхгүй. Сургууль дээр нь одоо бид нар чинь бүүн жигсаал хийж одоо энэ газрыг нь цусалж өгөх гэдэг одоо хүсэлт өгсөн байгаа иргэдээс. Тэр өндөрчлөлтийн юм дээр ямар нэг арга хэмжээ авах хэсэг. Энэ хуулиар ямар зохицуулт хийх вэ? Тэгээ цааш дээр нь ямар төлөвлөгөөтэй байна? Энэ ерөнхий төлөвлөгөөг нь эргэж харж байгаа юу? Анх яг ингээд хотхон барихтаа одоо ингээд ногоон бүсний юм байна. Хүүхдийн тоглоомын талбайн юм байна. За одоо сургууль цэцлэгтэй байна гэдэгэд ерөнхий төлөвлөгөөгөө батлуулдаг. За тэгэл яг хийх болохоро даа орон сууц игэл дүржигдэг. Тэгээ энэс чинь болоод одоо яг шин үеийн төгжрөл хот төлөвлөлтийн асуудал энэс л үүдэт байгаа байхгүй. Тэгэхээр нэгдүгээр нь өндөржилт байна. Хоёрдугаар нь одоо ерөнхий төлөвлөгөө байна. Энэ ерөнхий төлөвлөгөө эргэж харах хэсэг. Тэгээ цаашдаа юу яаж энэ хотын төлөвлөлтийг төлөвлөгөөг харж байгаа вэ? Энд дээр нэг хариулт авчмаар байна. Баярлалаа. За 85 Гишгээгийн Нямбаатар нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч асуултанд хариулнаа. За баярлалаа. Гишүүдтэй энэ өдрийн мэнд хүргэе. За нийслэл Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний төсөл нийслэл дээр одоо босруулалтын ажил төгсөх шатанд ороод явж байгаа. Маш товчхон хариулахад Хасуурын гавын гишүүний асууж байгаачлан барилгын бүсчил өндөржилтийг энэ 2040-оор илүү тодтон зохицуулж өгч байгаа. Өөрөөр хэлбэл энэ одоо бүсэд ийм өндөртэй орон сууцны хороол энэ бүсэд ийм одоо өндөржилттэй офисын барилга үйлчлэгээний төвүүд баригдана гэдгийг тарифчлан зохицуулахаар орж ирж байгаа. Нийслэл Улаанбаатар хотыг хөгжүүлэх 2020 төлөвлөгөө үндсэндээ хэрэгжилтийн хувьд төдийлөн хангагдаагүй 5 ийм шалтгаан нөхцөл байдаг. Нэгдүгээрт Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө хэрэгжихэд хууль эрхцсэн орчин, хууль тогтоомжуудын өөр хоорондоо уялдаагүй байдлаас шалтгаалж 2040-д алдаа гарсан гэдгийг гадны судлаач хэлж байгаа. Хоёрдугаарт нийслэлийн одоо бүтцийн байгууллагууд, төлөвлөлтийн байгууллагууд, инженерийн барилга байгууллагууд ин чиг үүрэг үүрэгтэй байгууллагуудын өөр хоорондын ажлын уялдаагүй чиг үүргийн холбоосгүй байдлаас болж энэ 2040 бас хэрэгжээгүй 2020 хэрэгжээгүй гэдэг ийм дүгнэлт байдаг. За 3 дугаарт мэдээж хэрэг санхүүгийн одоо хүндрэлтэй нөхцөл байдлууд гих мэт ийм шалтгаануудаас 2040 ерөнхий төлөвлөгөө хэрэгжээг юм лээ. 20 Тэгэхээр одоо бидний оруулж ирэх гэж байгаа энэ 12 сарда багтаж барилга одоо байгуулалтын ямар одоо уламжилж 2040 шинэ төв орж ирнэ. Энэ 2040-дэр таны сайн ярьж байгаа бүсчлэл өндөржилчлэлтэй холбоотой юм наривчлан зохицуулалт хязгаарлалтууд орж ирж байгаа гэдгийг хэлье. За энэ хууль одоо бидний өнөөдрийн өргөн барьсан хуулийн дээр бид хотын норм журамтай холбоотой бас нэг шинэ өөрчлөлт орж ирж байгаа. Энэ юу гэвэл нийт одоо барилгажих талбай 70-30 харьцаатай байсныг бид нар 60-40 харьцаатай болгож оруулж ирж байгаа. Энэ одоо дүрм стандартыг хангаагүй барилгын ажлыг эхлүүлэхгүй энэ одоо дүрмийн шаардлагыг хангаагүй барилгыг
улсын төлөөд гэж өгөхгүй. За мөн цаашлаад инженерийн дэд үтсээр холбохгүй байхыг холбогдох байгууллагуудад үүргэжүүлж байгууллага орондын ажлын уялдааг хангах чиглэлээр тодорхой ажлууд хийж байгаа. За дараагийн дугаарт нэг хийх том зохицуулт бол одоо бидний энэ яг байгаа оршин байгаа их тойруу дотор одоогоор дахиад нэмж 1500 өндөр барилга барих А-гийн даалгавар авчиж байгаа. Тэгэхээр энийг цаашид барих юм бол энэ их тойруу дотор дахиад бүх сэрэх цайгүй болно. Тийм учраас энэ нэвтрүүлэгтэй барилгад А-гийн даалгавар авсан компаниудыг өөр газарт байршуулж барилгын газар За эхлээд зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Ширнэн Манди Адиша, Жамбалын Ганбаатар, Хасуурын Гавыг Салдангийн Одон Туяа нарын урилгаар Ховд аймгийн бизнес эрхлэгч эмгтээчүүд Баянгол дүүргийн 16-17 хорооны иргэдийн төлөөлөл Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байгаа хүндэт эмгтээчүүд болон ховдчуу та бүхэндээ сайн сайхныг Улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс хүсэн мэдчилъя. За одоо эхлээд энэ хариулчих уу? Тэ Цэрэнбэлийн Даваасрын сайд хариулнаа. Ган хувийн гишүүний хүндэт байгаа асуудлуудыг тэр нийслэл хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх төлөвлөгөөнд бол бас нэлээд наривчлал тусгана. За төлөвлөгөөний дагуу бол бид нар цаашдаа хот бол дид төвүүдээр хөгжүүлнэ. За дид төвүүдээр хөгжүүлэхдээ одоо тэнд тэр сургууль цэцэрлэг дид үтцийн бүх зүйлийг байлгах хотын төвлөө аль болох орж ирэхгүй байлгах тэнцэнэ жил хөдөлмөр ирэх наад захын үйлчлэгээ авах гэх мэтийн ийм зүйлүүд нь бол тусгсан тийм төлөвлөлт бид нар хийгээ явж байгаа. За одоо нийслэл дээр Чэлэв дид төв, Солонго Баян хөшүүд дид төвийн зурглалууд үндсэндээ төлөвлөлтүүд бол хийгдээд дуусч байгаа. Энэ хавраас бол бид нар одоо энэ барилгачлалын ажлыг эхлүүлнэ гэж ингэж бодож байна. Тэгэхээр төлөвлөлтийн хувьд бол 2040-ийн дагуу гараад ирэхээр их хурлаар орж ирж одоо батлуулнаа. За тэр ажлын даалгавар одоо бүх юм авж батлуулахдаа сургууль цэцэрлэгтэй гэсэн мөртлөө тэрийг орхидог асуудлыг ярьж байна. Тэгэхээр энийг одоо барилгын хуулиар зохицуулъя гэж бид нар ингэж бодож байгаа. Барилгын хуулийн шинжилсэн найруулгыг бид нар энэ намрын чуулганд багтааж өргөн барин та бүхэн харин одоо энийг одоо шийдэж өгөхөд анхаарах гэж тухайлах юм бол өндөр өр байшин барьж байгаа бол яг тэр байшиндаа байгаа айлуудын тоогоор гараачтай байлгана. Айлуудын тоогоор. А тэгээгүй барилгыг бол одоо зөвшөөрөхгүй байх, зөвшөөрөл ажлын зөвшөөрөл олохгүй байх. За мөн тухайн байрны орчин тэр одоо ус зайлуулах, мөн усны нөөцлүүрийн савтаа байлах гэсэн ийм зүйлүүдийг одоо бас тусгсан ийм хуулийн зохицуултад орж ирнэ. Өөрөөр хэлэх юм бол өндөр байшин бариул үнэтэй. Ягаад гэвэл тэнд бол гаражийн асуудлыг бүрэн шийдсэн байх гээд. Иймэрхүү маягаар бол Сингапур, бусад улс орнууд бол одоо өндөр байшин барихыг, хотын төвд барихыг бол зохицуулсан байдаг. Тэгэхээр иймэрхүү хуулийн зохицуултыг бол За Хасуурын гав гишүүн тодруулж асууя. За би Нямбаатар сайдд нэг ганцхан асуудлыг бас хэлгэсэн юм а. Юу гэхээр одоо ногоон санхүүжүүд ихээр маш хилбэг болсон. Тэгэхээр бид нар Улаанбаатар хотод байгаа бүх яндангаа тоолох хэрэгтэй. Гарж байгаа утааны хэмжээг нь хэрэгтэй. За тэгээ яндан буурсан хэмжээгээр буцаагаад карбон трейдер бид нар бас мөнгө авах боломжтой байхгүй. Тэгэхээр одоо энэ мөнгөний бодлого батлагдчихж байгаа. Төсөв батлагдчихж байгаа. Яг тэр ипотекийн зээлэг одоо 60% нь манай орон нутгийн гишүүд одоо орон нутг руу авч явах гэсэн нэг юм. Усыг хурлын тогтоо батлуулах гэж яваад байгаа. Магадгүй одоо ипотекийн зээлийн 10 юм уу 20% бид нар яг гэр оролт зориулсан одоо хөрсний бохирдлого эконтой за эрчим хүчний хэмэлттэй ийм байрууд дээр ипотекийн зээлийг жоохон түлхүү гаргаж өгөөд за тэгээ яндангийнхаа тоог бууруулж чадвал одоо манай нийслэлийн санхүүгийнх нь карбон трейдер үртэл мөнгө авах буцаа боломжтой байхгүй тэр үүгээрээ санхүүжлэх боломжтой. А эргээгээ тэр эрчим хүчний хэмэлттэй байруудыг санхүүжлэх урт хугацааны санхүүжилт бид нар олон улсын зах зээл дээрс босох боломжтой. За 85 гүшгэгийн Нямбаатар. За гав үе гүшүүний асуултанд хариулъя. Яг таны хэлж байгаачлан бид нар
ногоон бондын санхүүжилтийн одоо босгох ажлын хэсэг ажилла эхэлж байгаа. Эхний 95 сая долларын санхүүжилтийн эрхнээгц явж байгаа. Нийслэл дотоод бонд гаргахаа зогсоосон. Дотоод бондоор санхүүжүүлэх одоо төслүүдрүүдийнхээ санхүүжилтийг энэ 11-р сарын 14-ний өдөр хуралдах нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлж туралдаанаар нийслэл өөрийнхөө төсвийг тодтоход яаралтай энэ санхүүжүүлэлт зохих төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх их усрээ шийдэж байгаа. За мөн энэ орон нутгийн төсвийн тодтоглоор эрэгчл Улаанбаатар хотод баригдах Сухаатар Чингэлтэй дүүрэгт баригдах 120,000 айлын орон сууцны иж бүрэн цогцлбор хороолол сая Давуу сүрэн сайдын хэлж байгаа нөгөө сургууль цэцэрлэг эмнэлэг мөн үйлдвэр үйлчилгээ худалдаа үйлчилгээний бүх одоо цэг салбаруудтай хотын төв рүү заавал явах шаардлагагүй юм саб центр гэж яриад байгаа тэр одоо дэд төвүүдэд бид нар барилгажуулах төслийн хөрөнгийнхөө их үүсвэрийг нам бондын их үүсвэрээр санхүүжүүлээ гэдэг ийм одоо ажлын хэсэг гарч байгаа. Энтэй холбоотой тэцүү барилгын зураг төсөв энэ тендер энэ 11-р сард багтаж зарланаа. Энд тендерийн үр дүнгээр шалгарсан аж ахуйн нэгжүүдээр сэлб дэд төвийнхөө тэцүү барилгын зураг төсвийг одоо хийгдэж дуусны дараа бид нар бондын зах зээл дээр гарна. Бид нар саяхан одоо IFC, EBRD зэрэг байгууллагуудаас бас техникийн зөвлөгөө авах. Мөн private bond төр хамтарч ажиллах чиглэлээр яриа хэлцээрүүд эхлүүлсэн явж байгаа. Энэ бол green bond-ийн ангилтанд багтах тэр чиглэл рүүгээ бид нар бас зүгээр боловсруулж байгаа гэдгийг хэлье. За одоо цэндийн санд өчрөгш асуулт суна.